За. Эхэлчих юм уу эсвэл. Тэхөө. Үгүй билүүдээ ирчлээ. Билүүдээ л үлээжсэн. Хайр билүүдээ. Yeah. Okay. За өнөөдөр би ер нь альтыг нь төрүүлж хийхгүй та нар шууд өөрөө эхлээд хийгээд явъя гэж бодсон. Зя сая амар цорот шин сонсохгүй юм даа. Зүрх. Байггүй. За эхнийхэн тэгвэл Joy ч юм. Өнөөдөр ямар ч байсан эхнийх нь болохоор recognizing paraphrases байгаа. Тэгэхээр highlighted болсон өгүүлбэрийн гол санааг нь хамгийн зөв өвтөрсөлж чадсан. Хүргэж чадсан өгүүлбэрийн сонгодог шүү дээ асуулт хараснаас. За тэгвэл бүгдийн заавал унших шаардлагатай юм уу? No, just the highlighted sentence. Ер нь бол just the highlighted sentence уншихад болно л доо. Гэхдээ за ганцхан highlighted sentence-ийг уншаад хийх гэдэг үзье. Okay. In general, maybe in order, and participants may want to take into the conference materials or data that might be useful if a matter comes up. Нэг ер нь бол та нар assignment дээр бүгдээрээ гайгүй хийсэн л байсан л та. Тэгтээ. Which sentence below best expresses the essential information in the highlighted sentence in the passage. Although passage be expected to too much, should do some general preparation. Это пент авчираа. That will be used in conference. There is a general order in conference. За тэгэхээр highlighted sentence нь ямар утгатай өгүүлбэр байсан? Some general preparation may be in order. And participants may want to take into conference materials or data that might be useful in хэрвээ хэрэгтэй бол materials эсвэл data conference та авчрахыг хүсдэг. Тэр ганцхан юм дээр өгүүлбэр дээр толгуурлаад өгүүлбэр тэгвэл хариулт олж чадах нь. Тэгээ чадах баха. За A. Although participants cannot be expected to do too much, there should be some general preparation in Shaha. Do some general preparation good is like хачмана. Зүгээр хачмаагаас харсан. Амар цаан сонсогдод шүү. Жохон солонгоо. Амар дахиад чангалсан уу? Зүгээр л нэг олбогчт нь өөртөө болохоор одоо тэр конференцд материал болон датаг авч явахыг хүсдэг гэж байгаа болохоор энэ дээр таахгүй байх гэж бодож байна л да. За. Conference leaders should prepare all of these materials and data. And like leader and prepare хийх ёстой гэсэн мэлээ. Гэхгүй байх тий.
Тийм зүгээр л яг оролцсон гэсэн болохоос ганцхан лидер нь бүгдээр ингэ бэлтгэх хэрэгтэй гээгүү тий. За see. There's a general order into most conferences with participants contributing ideas and confirmation. See, Dean like as a general preparation kit to the participants can be materials. Part of Steam sure. За синий боруулж. Unjan яагаад буурлаа? Тэгэхээр there is a general order to mass conferences with participants contributing ideas and information гэдэг дээр general order to mass conferences гэж яригдаагүй зүгээр л орохдоо general preparation хийдэг гэсэн талаар орж ирсэн шүү дээ. Тийм болохоор син буруулж байгаа. Тэгээ with participants contributing ideas and information гэдэг бол яг highlighted sentences дээр орж ирээгүй. Бүгдээрээсээ passage бүтнээр нь уншаагүй. Гэхдээ дээшээ хараад үзэх юм бол ер нь бол хоёр дахь мөрнөөс гарч ирж байгаа their background thinking usually formulate their contribution гэдэг conference дээр ер нь бол зүгээр л idea-гаас солилцдог энэ төр гэсэн талаар гарч ирж байгаа. Тэгэхдээ highlighted sentence дээр гарч ирээгүй болохоор син буруулж байгаа байхгүй. Дилэр гэх юм бол as general preparation гэдэг нь тэр highlighted sentence-ийн some general preparation may be in order гэдэг хэсгээрээ гарч ирж байгаа. Тэгээд participants can bring materials or data that might be part of a discussion гэдэг нь угаасаа сүүлийн хэсэгтээ гарч ирсэн шүү дээ, тийм. Okay. In order. За, алуу шүү дээ. Yes. Okay. За тэгвэл дараагийнхыг нь Тэгээд энэ намайг хэлээд байгаа. яараа? Тодорхой зараад ийм. За. Зя дараагийнхыг нь тэгвэл авчрал камера өгсөн шүү дээ. Та нарын нэрлүү орж чадахгүй байх юм сайхна байна уу? Сайхна байна уу? За тэгвэл хоёр дахын ярусан. Яа, хоёр өмнөх өгүүлбэртэй хамт болохгүй юм шиг л. Ер нь бол бүтнээр нь уншсан дээр л дээ. Сая яг ганцхан энэ дээр нь тулгуурлаад үзье гэхээр. Яг би та нарт болохоор ер нь ганцхан энэ өгүүлбэрээ уншихад болно гэж хэлээд байдаг нь өмнө нь угаасаа та нар яг official тест дээрээ энэ highlighted sentence уншихдаа аль хэзээ passage уншиж байгаа шүү дээ. Тийм болохоор дахиж уншихдаа тэрийг уншчиход болно гэсэн утгаараа байгаа шүү. За тэрнээс зөвхөн ганцхан энэ өгүүлбэр уншаад ойлгох хэцүү. За бүтнээр нь авч явах. So, because they absorb heat from the environment rather than generate much of their own, reptiles are said to be ectotherms, a term identifying their major source of body heat as being external. Ectotherms heat directly with solar energy by basking in the sun rather than through the metabolic breakdown of food, as in mammals and birds. This means that a reptile can survive on less than 10% of the calories required by a mammal or of equivalent size. Юу л reptiles ч мөлхөвчтэй л үү? Мөлхөвчтэй л үү? Хөвлөр явагч. Тэвлэр явагч. Тий. Тэвлэр явагчтай нөгөө нарнаас юугаа хоолноос гэхээс илүү нарнаас юугаа авчдаг гинэ энерги тий дулаан авчдаг гинэ. Тэнгүүтээ яг ижил хэмжээтэй ийм юунаас сүүн тэжээлтнээс 10% бага тийм калори шаарддаг гинэ. Нэг сүүлж байгаа. Дахиад тэ юунаас 10% бага? Юу л сүүн тэжээлтнээс 10% бага тийм калори шаардж амьдэрдэг. Ижил хэмжээтэйгээс сүүн тэжээлтнээс 10% биш. Сүүн тэжээлтний калорийн шаардлагын 10%-аас нь бага. Тэгэхээр ялгаан ойлгох гэж байна уу? 10%-аас бага юм байна бүр.
Тийм. Тийм ба. Okay. Тэгвэл answer choice лоорой. Because a reptile heads with solar energy, it requires less than 10% of the calories that a mammal of the same size needs. Энэ баг муу юм шүү тий. Юм шиг сонсогдсон. За цаашаа явж үзье maybe. За. Тэгээд being a reptile obtains only 10% of its calories from the metabolic breakdown of food. It obtains the rest by basking in the sun. Гинэ. So тийм гараагүй. Буруу халиад сэлцэн. Яг тийм калорийнхаа 10% нь хоолоо задлж авдаг гэсэн юм баг шүү дээ тий. Энэ 10% нь калори Less than 10. Since some reptiles and mammals are equal in size, but they require vastly different quantities of calories for survival. Я гол мэдээлэл нь биш юусоо гол тэр 10% мөвтэйг нь хэлэх хэрэгтэй. За. Энэ уус ойлгомжтой юуг нь хэлсэн байна. Юу хитрхи general юм шүү. Тэгээд D нь болохоор reptiles need to spend only 10% of their time eating because they do not need as many calories as mammals of equal size. Цаг тэгээд 10 цагийнхаа 10%-ийг идэж өнгөрөх ёстой гээгүй. Бас буруу мэдээлэл. Yes. Yes, тэгээд хүүхдүүд сэтэр нь бас айгуу халдсан байсан. Some reptiles and mammals are equal in size, but they require vastly different quantities of calories for survival гэсэн. Okay, тэгмүүд энэ дээр болохоор яг highlighted sentence дээр this гэдэг нь болохоор буцаад нөгөө нэг reptile-ууд нь solar energy-гаар энерги олдгоо одоо өчөж калориго олдгоо гэдэг юу н refer хийж байгаа болохоор ийм болж байгаа шүү дээ. Тэр хэсэг нь болохоор C дээр ер нь л жоохон алдсан байгаа. Яг нөгөө нэг яаж яг энерги олдсон бэ гэдгийг нь болохоор C дээр бичээгүй байгаа болохоор нэлээд чухал мэдээлэл алдагдсан байгаа гэж үзээд энэ болж байгаа шүү заяа. Okay, за энэ ер нь recognizing paraphrases та нарт ямар вэ? Okay. In paraphrasing айгуус inference хэцүү байвал paraphrasing бас жоохон хэцүү байж магадгүй гэж ер нь бол бодсон юм. Okay, за дараа нь another 3-ын хийж хөө. За. Yeah. Which sentence below best expresses the essential information of the highlighted sentence in the passage? Yeah. Architecture is concerned with the large-scale manipulation of elements in the dimension of length, width, and height. These dimensions may apply to a solid such as the Egyptian pyramids or to hollow interior spaces, ranging in size and complexity from a domestic room to a vast cathedral. They may also apply the spaces around and between buildings. Moreover, every building has a physical context in relation to other buildings. Sometimes the designer disregards the context on the assumption that surrounding structures will later be replaced. However, it is more often posterity that destroys the one's appropriate original context. Sum it up. Яг сон хийсэн чинь сайн ойлгохгүй. Yeah, тэгвэл can someone else summarize? Эсвэл өөрөөр summarize хийж байгаа нэ? Би яг давхар өөрөө хийчихсэн болохоор анхаарлаа сайн хандуулсангүй яг хоо.
За тэгвэл Beach hoo. тэгтэг. Sometimes the designer disregards the context and the assumption that the surrounding structures will later be replaced. Ганцхан дээр үйлдвэр биш. Passage-ийн бүтнээр нь сав бичих гэсэн. Ерөөдөө архитекторууд ерөөдөө бүх юмаа л хардаг. Одоо өргөн өндөр хамаг зүйлээ хардаг. Тэгэнгүүтээ одоо жишээ нь тийм нэг жишээ нь Египтийн пирамидууд эсвэл дотроо юм нөгөө хоосон юмнууд тэгээ size айгуу өөрөөр байдаг нэг тиймэрхүү. Тэнгүүтээ өшөө бүх одоо барилгууд нь өөр барилгуудтайгаа ингээд нөгөө physical context-тэй бие биенээсээ хамаардаг байгаа. За тэгэнгүүтээ заримдаа яг архитектор нь болохоор яг бусад газартайгаа тохирох үгүйг нь харахгүйгээр тардаггүй. Ягаад гэвэл тэр угаасаа ойр харин бүх барилга нь дараа нь солигдох болно. Гэхдээ ерөөдөө бол тэгээ дараа нь яг original context нь алга болчдөг, destroy болчдөг гэж байна. Тэгээд яг highlighted sense-тэй ерөөдөө гол юу нь болохоор some architects do not like other buildings to be too close to the building they're designing. Ямар ч тийм бибинтэйгээ too close or too far гэсэн байгаагүй болохоор энэ буруу. Most buildings яг юуны талаар байлаа тэгвэл юу? Highlighted sentences нь яг гол санааг нь яг тэрнийхийг specifically хэлж. Ерөөдөө архитектор одоо яг тэр барилгын барьж байгаа хүн нь их яг өөрийн барилгаа барихтаа бол нэг тэр ойр хавийн юмд нь санаад зовоод байдаггүй. Учир нь ойр хавийн барилга нь угаасаа л яванда цаг явахын ирээр угаасаа тэгээд солигдоод өөрчлөгдөх болно. Ер нь бол архитекторууд нь тэр бүх тэр өргөн урт өндрөө бүх юм дээр хэмжээд явдаг. Гэхдээ ганцхан тэр барилга дээрч биш. Ер нь бол ерөнхийн нэг контекст байдаг юм байна шүү дээ. Одоо in relation more every building has a physical context in relation to each other гэвэл дандаа нэг юм улаан төпөн байшин байдаг бол яг нэг team context-тэй харуултууд байдаг шүү дээ Монголд чинь. Тиймэрхүүл байдаг. Тэнгүү зарим дизайнерууд нь яг тэр контекст нь болохгүй бахан улаан төпөн байшин байж хахад амар шилэн байшин гэмт амар огцом гараад ирдэг. Тэ? Тийм утгатай байсан. Окей. За B нь болохоор most buildings eventually have to be replaced, so the physical context is not very important. За энэ баг байж магадгүй. Зарим барилгууд нь угаасаа солигдох юм чинь physical context нэг чухал биш гэж байна. C нь болохоор architects often believe that nearby structures will not always be there, so they ignore them. Энэ ч гэсэн баг байж болох юм уу? За дээр нь нарыг. D нь болохоор designers should ignore the assumptions of people who plan to destroy the original context. Энэ бол угаасаа буруу байна уу? Тэгэхээр одоо B U C юу гэдэг? Нөгөө scene believe гэж байгаа болохоор биш юм биш үү? Үгүй B-ийн дараачийн өгүүлбэрийг илэрхийлээд байгаа үстэй. Тэгмүүдээ C-ийн өгүүлбэр. Тийм байна. C юм байна. Most buildings eventually have to be replaced гэж юм. Гэхдээ they don't have to be replaced гэдэг зүгээр л дизайнерууд нь бараг л солигдчихно гэж өөрсдөө таамагладаг. Гэхдээ тэрнээс биш яг солигдно гэж 100% батлагдаагүй юм чинь би энэ буруу болчихж байгаа байхгүй юу? Зүгээр л too strong болчихж байгаа юм байна тий. Тийм. Okay. Yes. Тийм болоод тэгээд scene болж байна. Yeah. Question 4. Солонгоо их уу? The first great collector of Canadian folk traditions was Mary. The first great collector of Canadian folk traditions was Mary Sparville, who oversaw the preservation of thousands of texts in what is now the National Museum of Canada, fearing that these traditions would disappear unless gathered in.
Catholic Barbio preserves the folklore and folk songs of cultures ranging from rural area to the that's it. This folk-based songs, ballads, legends, tales, myths, and children's dreams were all part of Canada's traditional rural experience. They provided evidence of the everyday life of the people that was far represented in most other historical texts. 이거 진짜예요. Юу ч ойлгосонгүй? 이거 сонс었다고요. Ер нь л айгу муу сонсогдлоо. Гэтэ зурч can you summarize it? За дахиад нэг дахиад Сонсогдохгүй. Дахиад нэг уншаад тэгнэ өөрөө. Okay. Ер нь одоо тийм National Museum-ийн дээр гараад байгаа. Тэгээд тэнд хараа нэг Канадын хүн одоо нэг тийм folk tradition гэдэг нэг юм тогтоолдог. Тэгээд одоо тэгээд тийм болоодонд song тэгээд тийм жоохон ер нь одоо culture юм plan тогтоолдог юм шиг байна. But энэ одоо За, ер нь бол фольклор гэдэгт нь тэгэл дуу, гомог, үлгэр, riddles, children's rhymes гэдэг ордог. Тэгээд тэднээс нь яг Канадын тийм фольклорыг цуглуулдаг байсан Mary's Barbie гэдэг хүн байсан юм байна тий. Тэгээд алгуулчих магадгүй ингээд алдагчиж магадгүй гэж агаад цуглуулж эхэлсэн. Тэгээд тэр цуглуулж эхэлсэн дараа нь Канадын үндэсний музейд очсон. Тэгээд за тэгээ highlighted sentence руу гарч. They provided evidence of the everyday life of the people that was far richer than that in most other historical texts. They get in for одоо юм нэг юм songs, legends, tales гэдэг тийм. Ер нь л тийм. За тэгээд Юунаас хүмүүсийн ингээд өдөртний амьдралаас одоо ингээд тэр ингээд тохиог ингээд технологийн одоо яг юунаас нэгдүгээр одоо historical texts нэгдүгээр Yes. Ер нь чи сонсохгүй болохоор би дахин тавтаа summarize хийгээд байгаа шүү. Надад л таамагч сонсогч нь уу? За ямар ч байсан тэр Mary's Barbie гэдгийнхэн хураасан тэр каталог нь зүгээр л ямар нэгэн түүхийн бичиг баримтуудаас хамаагүй илүү Канадын хүмүүсийн өдөр тутмын амьдралын талаар мэдээлэл өгч чадсан л гэж штэ. Тийм л утгатайсэн тий. За question руу гарч харилтууд руу гар. There is a lot of information in historical texts, but most of it does not deal with real life. Canada's folk phrase gives us a much better description of daily life than most histories do. Энэ хэддэг нэ энэ дөрөв дахь асуулт нь за мөрөн байна. За энэрлий тэмүүлсэн юу гэж бодчих. Харилтын яг тэр нэг хэлэг байна. За тэмүүлсэн юу гэж бодчих. Энэ хариунаас нь үгүй гэсэн. Yes. B. За why биш гэж. But like энэ чинь зөвхөн Канадад өгөөсгөл бол нэг амар. Okay, за history дээр ер нь бол everyday life гардаг нь гарсан шүү дээ. Энд болохоор бүр огт ерөөсөө does not deal гэсэн байна шүү дээ. Тэгэхээр гардаг байсан. За би my day 8 гэсэн шүү дээ та нар тий.
За C, why not? Барбио гэсэн юм. Нөгөө шууд reach гэдэг чинь энэ зүгээр нөгөө тий, reacher гэсэн баг. evidence нараа reach болохоос шүү. Яг хүмүүс нь бол reach. Yes, exactly. За D. Энд нөгөө яг highlighted sentences дээр historical text гэсэн юм байгаа шүү дээ. А тэнгууд дээр historical text гэсэн юм байхгүй зүгээр л traditional value-г ингэж гаргах илтгэсэн юмнууд байгаа гэсэн юм байгаа. Тэгэхээр D буруу. Яа тэг Canadian people биш шүү дээ. Энэ яг хэмэлээ Mary's Barbie гэдэг хүн л provide хийсэн шүү дээ. Ер нь бол not Canadian people, right? Yeah. За бро. Нэгэн гарчихгүй болохоор Арука байна уу? Байна. Арука бисаа хийлэгчлөө. Хийлгээгүй. Окей. За та эхнээс нь үсээ. За эсвэл та нар 1 минут дотор уншчих цаа тэгээд summarize хийчих өгөх үү? Тэгээд дотор. За. Тосно. Can you summarize it? Одоо энэ нөгөө нэг ruminants гэдэг нэг ингээ хитэн ингээ одоо амьтдын ингээ төрөл байгаа байхгүй юу? Тэгээд эдгээр нь болохоор ингээ нэг ийм олон тасагтай ийм юутай гэх юм уу? Стамбулч монголоор хотоодтэй. Тийм үү. Ямар юу гэсэн бэ? Өвсөд шүү дээ ингээ. За. Тэгээд тэр нь болохоор нөгөө нэг fibers sent matter гэж юу гэсэн юм бол fibers чинь нөгөө юу туслаг гэвэл 100 нөгөө fibers гэдэг чинь нөгөө юу шүү дээ эслэг. Тэгээд тэднийг нөгөө нэг шингээхэд одоо тусалдаг тэр нөгөө нэг одоо ходоод нь тусалдагч гэж enable өгт хийдэг. Тэгээд тэнгуүтээ нөгөө нэг одоо ингээд тэр үсэд ичнүүд нь ингээд юу гэдүүлээ навчж юм нэг тиймэрхүү юунууд ингээд эхлээд ингээд зажилж эхлэнгүүт нь хоол нь ингээд юу ходоод руу ингээд ороод эхний нөгөө нэг юунд нь за амарчсан шат дамжлагтай л явд юм шүү дээ. Тэгээ эхлээд chamber гээд нэг газар руу норд юм байна. Дараа нь room руу норд юм байна. Тэгээ тэр room дотор нь яадаг гэж байна. Room дотор нь болохоор нөгөө нэг юу cellulose ингээд тэднийг ингэж яд юм шүү. Буулгадаг гэх юм уу? Үгүй нөгөө ruminant нөгөө задлангуудаа яг тэр одоо яасан юм бэ? Зажилсан юм бэ? Буцаж амлуун дээшлүүлээд тэгээд тэндээ өшөө эслэгийн өшөө задраагаад тэр задрахснараа бактери нэг accessible to further bacterial action гэдэг нэг өтгөнөө гаргах төлөө тохиомжтой болгож байгаа гэсэн утгатай үгүй. Зүгээр л нөгөө өшөө задлахад туслах ёстой л гэсэн утгатай хараач. Яг бактери нь тэр яриа. Та яриа. Зүгээр тэр за бактери нь ямарч байсан. За тэр бактери нь тэр эзэн хоолыг ямарч байсан. Задлаа тэгээд нэг юм жижигхэн balls of cod. I don't know what cod is. Тэгтээ нэг юм бүрхэн болгоо буцаад амрын шилжүүлсэн юм байна. Тэнгүүд дахиад ажилтдаг гэж шүү дээ. За тэгэл одоо яг л highlighted таст юу болчих шин. Sentence. За тэгээд яадаг лээ. Тэгээд буцаагаад тэгээд евро нэрчингүүд нь
одоо цаашаага ингээд бактерийн үйл ажиллагаанд нь илүү ийм юутэй тусламжтай юу гэх юм уу? Тийм болгох юм шүү. Тийм бактерийн үйл ажиллагааг нь илүү тийм accessible болгодог. Бактерийн үйл ажиллагааг нь accessible болгодог. За 5 руу гаръя. Асуулт руу хариулт руу. Орохгүй шүү. За манай дүү сая тавч дараад. За асуултын хариултууд руу гаръя. Yeah. In Toro, ruminants eat continuously, spending long periods eating grass and chewing. Ийм юм гараагүй шүү тэгж амар тийм байнга тийм үргэлжлүүлж иддэг мэддэг гэж юм гараагүй шүү. Тэгэхээр биш. Тэгээс periodically гэдэг чинь байнга гэсэн үг биш үү? Үе үе үстэй тий. Завсралтайгаар. Yes. Тэгээд the bacterial action begins when the ruminant puts the cud in its mouth and starts the long process of chewing. Бэж болох юм. Бэж болох хэрэгч нэг. Бэлгүүд яа толгоогоо өгөө гэдэг. Тэр нь ажиллаж эхэлчихээ тэгээд амран буцаж ороод байгаа юм шүү. За бод за бэж. За сидэл болохоор the ruminant's strong teeth must crush the plant fibers in the cud in order to neutralize the cud's harmful bacteria. And тийм шүтмэд гэж яриг гараг үзтээ. Like harmful bacteria гэсэн юм гараагүй шүү дээ. Yes. Хотлоо мэдээлэн тий. Ruminant нь шүдгүү үстэй. Хин шүдгүү. Ruminant гэдэг нь шүдтэй гэж яриаг үстэй. Ruminant ч хүний биеийн эрхтэй юм шүү. No, амтмаа үстэй. Cattle Yes. No. Өвсийн боловсруулаад буцаагаад. Okay. Яг шүдтэй байх л да, probably. Тийм болохоор chew хийх болж байгаа шүү дээ. Хань ямар шүдтэй шүдгүүнээс нэг хамаагүй шүү дээ. Гэхдээ өчигдөр чинь нөгөө жинхэнэ бодит амьдрал дээр факт магт хамаагүй гэсэн лээ. Арцтай shit ghost. За харин тий хамаагүй болол одоо за шүдтэйчсэн шүдгүүчсэн яах вэ гэж шүү. За дидэр болохоор the cud is sent back to the ruminant's mouth and chewed extensively so that the fibers can be digested more easily. Дийн зүг юм байна. Bacterial action гэдэг байхгүй. Sent back гэхээр нь Bacterial action is not important detail in that question, you know. Бүр хамгийн important биш шүү дээ. Яг бид нар болохоор ингэж аахгүй the bacterial action begins гэдэг чинь шүү дээ. Тэрэн дээр begin хийдэггүй зүгээр л bacterial action явагдахад илүү амт болчихсон шүү дээ. Тэрнээс яг гол үйл явдал нь буцаад амрын бичдэг юм. За ойлгосон тэгвэл B, right? За дараагийнхыг нь мөрөн хийнэ. I know you're there тийм болохоор нэрийг чинь зовоод хахад you have to talk шимөрөө. Чадах юм болоо. Чадна. Чадахгүй даа хамаагүй we're all doing this. Together. Here's the message. За тэг. Okay. За. Ишээ. Чагаар бид нар нэвшчих ер нь чимээгүй 1 минут байх ч амар юу юм бэ за. Юу? Сайн солонгой гэх юм уу? Дараагийнхын солонгой гэсэн. За. Cities differ from towns in the density and diversity of their population. The city offers a wider variety of goods and services, as well as more extensive employment and cultural opportunities. City life is characterized by impersonal and formal social relationships, greater privacy, and more lifestyle choices. A way of life preferred
The urban spirit is sophisticated and dynamic. Stimulating the mind through contrast and encouraging tolerance of differences. However, urbanism is not restricted to city development. City dwellers. Sorry. It can be considered a trait of all modern societies at a high level of technical development. The urban spirit spreads beyond the city via the mass media, television, movies, CDs, and the internet. Okay, can you summarize it? Нөгөө хотуудын ялгааг л ерөнхийдөө яриад байх шиг байна. За, арай илүү дэлгэрэнгүй. Одоо нэг сайн үйлчлэгээнүүд одоо төрлөөр нь үзүүлдэг. Тэгээд одоо нөгөө ажил олгогч одоо ажлын байр хүрэлцэх. Ер нь бол urban амьдралыг яриад байна тий. Can differ from towns in the size гэхээр хот нь ер нь бол тосгонуудаа бодвол хэмжээ хүн амын нөхцөл тэгээ diversity of population хүн амынхаа одоо өөр race хүмүүс амьдрдгаараа ялгаатай байж болно л гэсэн утгатай байж штэ. Тэгээд urban амьдралыг ер нь бол тайлбарлаж байна тий. За тэгвэл highlighted sentence нь яг ямар гол санаатай байлаа? Ever. Yeah. Okay, за тэгвэл яг гол sentence нь билгүүдээ яг highlighted sentence ямар гол санаатай байлаа? Урбанизм болохоор зөвхөн нэг хотод амьдардаг хүмүүст ингээд лимит хийдэг. Хэрэглэгддэг ч юм уу. За тэгснэ тэгэл зөвхөн нэг өндөр түвшинд нэг технологийн өндөр түвшинд байгаа бүх нийгэм society нийгмийн тэр trade ямар өдрөг төвлөрч тийм ер нь л тэгэл нэг технологийн өндөр түвшинд байгаа нийгэмд амьдарч байгаа хүмүүсийнх нь trade-ээр л яадаг хамаардаг хүрээлэгдэг гэж үгүй юу? Тийм зөв. Ер нь бол технологийн өндөр хөгжилтэй байх юм бол ер нь urbanized. Тэ одоо urbanized гэж монголоор юу юм бэ? Орчин үеийн юм уу? За тэгвэл мөрөн answer choice дотроо. City dwellers do not let urbanism restrict their ability to develop new technology. Mono. Gue ийм үс яриаг үздэг дэр өндөр. Аха. Ер нь бол хадвар маань тийм бол ер нь яриаг үздэг зүгээр өндөр хөгжилтэй л байдаг л гэж сонслоос. Өндөр хөгжилтэй болвол urban болж хаад энэ дээр харин ч urbanism-ыг яагаад ч юм технологийн төвшүүлэхэд restriction болгоцгоо гэдэг чинь тийм. За. Тэгэхээр энэ биш боллоо. Urbanism characterizes all highly developed societies, not just people who live in cities. Is this true? Энэ юу юм байж болох юм шүү. Байж болох юм. Yes, that's it. All modern societies have a sophisticated level of technology. This is the primary goal of urbanism. Энэ төвшингийн тэгж нэг ярьсан юм уу?
Yeah, энэ болохоор all modern societies ер нь бол yes modern societies modern society технологи дэвшсэн үнэн байдаг. Гэхдээ энэ бол яг тэр urbanism-ийн хамгийн амар гол goal юм а гэсэн утгатай юм гараагүй шүү дээ, тий? Тэгэхээр see this is not it. Living in the city limits one's knowledge to only the most advanced technology. Энэ бас юм гараагүй шүү дээ. Тийм. Заавал яг тийм өндөр төсний одоогийн мэдлэгтэй л хүн одоо хотод амьдрах хэрэгтэй. Ер нь тийм юм гараа. Би хотод байх шиг байна. City-д яг хотод амьдрах нь Хотод амьдардаг хүн зөвхөн гээд advanced technology хязгаарлагддаг гэдэг буруу зэргээр нь. Yes. За тийм ээ. Once knowledge only хотод амьдрахаараа ганцхан технологиос өөрөө мэдхээ байждаг гэсэн санаа биш юм чинь энэ бас буруу болж байгаа тийм. Recognizing paraphrases амархан байна уу? Гайгүй. Тэгвэл юу руу гарах юм уу? Coherence руу гарах юм уу? Эсвэл одоо 4 асуулт байгаа юм чинь дуусчих уу? Coherence нь юу вэ? Coherence нь нөгөө нэг өгүүлбэр уншаад энэ дөрвөн байрлалаас алинд нь орох вэ гэх тэрийг. Тэрийг нь яа. Окей. За. Тэрэн 146. Yeah. За тэгвэл учралт байгаа. Мягмар сүрэн учралт. Хичээч. Students дараагийнхан энэ шүү. Read the passages and choose the best answer to each question. Most of them get хэлж байна. Most of them like to talk, especially in front of the group. За солонгоо энэ дараагийнх нь хийчихдэг мартчихсан байна, sorry. За. Kindergartners are quite skillful with language. Providing a sharing time gives children a natural opportunity for talking. However, many will need help in becoming good listeners. Some sort of rotation scheme is usually necessary to divide talking opportunities between the talkative and silent extremes. Teachers can provide activities or experiences for less confident children to talk about, such as field trip, a book, or a film. Би энэ хичээлийг үзэг юм бата. Энэ ABCD юу гэсэн үг бэ? Most of them like to talk, especially in front of a group get highlighted sentence байгаа шүү дээ. Тэрийг энэ дөрвөн байрлалаас хаашаа нь оруулах вэ гэсэн хичээл. Гэсэн л асуулт өдөрлөө. За, алин дээр тэгээд байрлах уу? Why? Often, however, many will need help in becoming good listeners гэж байна. Илүү их за байж байгаа. Ийм шүү. Эсвэл тэгвэл эхний үйлбэр нь kindergartners are quite skillful with language. Most of them like to talk, especially in front of a group. Yeah, most of them like to talk. Most of them гэдэг нь болохоор kindergarten руу ер нь refer хийгээд холбогдож шүү дээ, тийм. Тэгэхээр яа kindergarten руу очиод холбогдож болж байна. Тэгэнгүүтээ ханаас нь яг gives children a natural opportunity for talking гэд яг ярихт нь бас амар natural opportunity өгч чаддгаа гэд бас talking дээр чинь. Тэгэхээр ер нь бол мөн юм шүү байна. За би яагаад биш вэ
Тэгэхээр баярлалаа. Өмнөх үйлбэр дээр нь тэр providing a sharing time гэж тэр үйлбэр дээр нь болохоор тэр үйлбэрийн дараагийнх нь however гэдэг нөгөө эсрэг утгаар нь илэрхийлээд тэрнийхээ тэрнийгээ нэг ижлэхэн утгатай юм орох хэрэгтэй гэж би боддог. Тэгэнгүүт тийм болохоор би биш. Яг зөв. За син activities for less confident children to talk about. Ер нь бол амар яриа хүүхдүүд байдаг, тэгээ аюу чимээгүй хүүхдүүд байдаг. Тэгээ багш нар нь ер нь бол тэр арай чимээгүй хүүхдүүдэд зориулаад юу гэж штэ тий can provide activities and experiences гэж тэднээс нь field trip байж болж чинь, ном уншиж болж чинь, кино үзэж болж тий. Заавал яриулаад авах ш ярьдгүй хүүхдүүд нь ч гэсэн fun байхаар activities явж болно гэж штэ. Тэгэхээр ер нь бол бигээс цаашаа however гэдгээс цаашаа дандаа чимээгүй хүүхдүүдтэй нь холбогдоод яриад тавьсан болохоор энэ хамгийн тохиромжтой байрлал байх нэ. За окей ойлгосон. Хоёрыг би багш. За солонгоо ангараг хоёрыг хийгээд чатар бичсэн. Окей. За. Bugs are distinctive type of wetland. They appear relatively dry with only small amounts of shallow water visible. The surface material is largely sphagnum, moss or other organic matter rather than mineral soil. Bogs are usually characterized by evergreen trees and shrubs and are underlain by deep peat deposits. Bogs will develop in former glacial lakes by the gradual accumulation of organic matter falling from beneath a floating mat of vegetation and oozing out of эхний өгүүлбэр дээр байгааг нөгөө нэг хоёр дахь өгүүлбэр дээр day гэд хамааруулж байна. Тэгээд they appear relatively dry гэдэг. Тэгээд айгу жоохон хэсэг нь устай байдаг гэж байна. Тэгээд however, the ground surface is spongy and wet to the touch гэж байгаа болохоор. Биш. However, the ground surface гэдэг өгүүлбэр байгаа шүү дээ. Орол тэр нь нөгөө нэг биеийн артлын the surface material гэдэг энэтэй холбогдож байгаа. Really? Аха. Би тэр юм шүү. Би тэгж бодож байна. Тэгэхээр байранд нь хаашаа орно гэсэн үг? Би одоо нэг газрын гадарга нь одоо яг хоо зөөлөнч гэлээ. Гингүүтэй би зөвлөлтөө. Тийм би сая зүгээр андуураад really гэдэг амар санаас очиж. Гэхдээ өмнөх өгүүлбэртээ they appear relatively dry with only small amount of shallow water inside гэдэгтэй water visible гэдэгтэйгээ ч гэсэн холбогдож байгаа шүү дээ. Надад бол арийнхаа өгүүлбэртэй л арай холбогдоод муу юм санагдсан. Тэгэхээр аргатаа ч гэсэн холбогдож байгаа. Надад бол personally хүн дэвэр байж болно л да. Надад болохоор зүгээр яг харагдтал айгу хуурай харагддаг, дотроо амар жоохон устай юм шиг харагддаг. Гэхдээ яг үнэндээ хүрээд үзэх юм бол айгу тийм spongy тэгээд наатан байдаг. Тэр нь надтай илүү зүгээр холбогдсон. Гэхдээ би тэгээд ч гэсэн холбогч л байна л да. Spongy-г нь тайлбарлаж штэ. Ер нь бол mossтай байдаг. Тэгээ mineral soil гэдэгтэй байдаг. Ягаад spongy байдаг юм бэ гэдгийг тайлбарлаж байна тий. За тэгээ CD-г нь ягаад буруу илээ гэдгийг ялс тайлбарлаж байна. You hear? Ангараг байна уу? Байна. CD-г нь ягаад буруу гэдгийг ялс тайлбарлаж. За. Энэ нэг 3 дахь өгүүлбэртээ organic matter rather than mineral soil гэдэг нөх хөрс яриад байгаа. Гэхдээ
манай оруулах гэж байгаа өгүүлбэр нь болохоор газрын гадраг нэг хөвсгөр газрын гадраг ярьж байгаа болохоор биш гэж бодож байна. Тэгээд энэ болохоор нэг боксing үүсдэг шалтгааны бичсэн баг шүү. Яг сигээс тэгээд хаана үүсдэг? Байрлалыг нь хэлсэн байна л та. Бидний highlighted өгүүлбэр чинь яг зүгээр тэр ground surface-тэйгээ холбогдож байгаа. Тэгээд seed-ийн болохоор хооронд нь гинэт амар холбогдохгүй. Шахаад оруулаад ирчих болохгүй өгүүлбэр байгаа шүү дээ. За 3-ын хэмээр байгаа хүн байна уу? Бүгдээрээ жоох эсвэл яард юм уу гэж бодсон. Quiz-ээ хийгээд эхэлт юм уу? Эсвэл 3-ын та нарын алдаагүй байсан. 4-дээр солонгоо харин тийм 4-ийн солонгоо Kim Genitive show очилцсан. За. Ер нь 3-ын солонгоо гэдэг 4-ийн тгшээч төө. За. Then while all living while all living things need sunlight, too much of it can be oppressive and damaging. Any overheated dog or cat can appreciate the relief provided by natural shade tree on a sunny day. The densest foliage and so the densest shade is found under the broad leaves of trees like oaks and maples. By cooling the surrounding air, the shade from trees reduces the demand for air conditioning in nearby homes. This translates into reduced emissions of carbon dioxide from oil or coal-fired electrical generators. Юу надад бүх амьд зүйлүүд осоор амьд зүйлүүд мэдээд намны тусал маш чухал. Тэгээд энэ нь бас хэвхэн болоод мэдээд маш аюултай хот өргөн. Тэгээд юу нь болоод эндэр болоод нэг тийм одоо энэ мод яг хаан байр хэн болоод the narrow leaves of trees like willows and mimosa provide depth shade, which may be more beneficial to lawns and garden plants. За энэ болохоор нэг тийм нэрийн нөхцтэй мод одоо тэр нь болохоор нэг тийм specific бүрэнгийн юм байх юм байна. Энэ үсэнтэй байдаг зүйл байна. За тэгээд дээр одоо орохгүй байх та яагаад гэвэл хүмүүс араас нь орж байгаа нь болохоор нохоо болон нуурнууд болохоор тийм nature shade tree нэг ингээд нанаас хам тэний нэг бүдэг хоёр юм. Мод ярьжсэн нохоо мууралцохоор жоохон сонин тий. Тэгэхээр ийм биш юм байна. За тэгээд census college би одоо яг ийдэр гэж яг би юм бодоод newbie homes гэж байгаа болохоор яг нэг garden plants гэдэг холбогдоод юм болов уу гэдэг. Тэгээд ийдэр attitude окей би яг тийм юм уу census college гэдэг. Тэгээд бас нэг өөр юм орж байгаа юм юм. Яг тийм үгүй байгаа. Гүдэр хаа. Broad leaves гэж байгаа зү. Өргөн навчтай мод гэдэг. Тэгсэн чинь нөгөө өгүүлбэр маань narrow leaves гэж байгаа болохоор өргөн навчтай юм гэдэг бол араас нарийн Ер нь бол the densest foliage so the densest shade гэхээр амар тийм хар сүдэртэй болвол ялцчгүй тийм өргөн навчтай модноос амар тийм dense амар хар сүдэр гарт юм байна. Тэгээл нарийнхан навчтай болвол юу л нарийнхан навчтай бол яг сүдэрхэн юу яриаггүй байна те. За тэгэхээр би юу хийе? Тэгвэл яг Сэм байна.
За, ер нь бол the densest foliage гэснээр Darren гэхээр хооронд нь харьцуулж штэ. Тэгээд densest гэдэг амар хамгийн хар сүдэртэй гээд эхэлж амар хурцаар орж ирчээ. Дараа нь харин арай нарийнхан нөхцөлтэй болов гэж босч ирж байгаа болохоор юм зөвлөлтөө. Эхнийх нь хамаагүй тийм хүчтэйгээр орж ирж байгаа. Тэгээд тэрнээсээ арай харьцуулагдж байгаа болохоор арай буугаад тэгээс юм зүг байгаа. Би энэ болохоор this translates into яг ер нь бол хоёр навчны төрлийн талаар ярьж байгаа юм чи. Би энэ болохоор арай misplaced болоод тэгэхээр син л зүг байна. Окей. За дөрөвдөр нь нэлээд алдсан байсан. Нэлээд алдсан байсан яг хоо. Ер нь бол жоохон алдах гэсэн. 15 байсан. Тий. За дараагийн түвшин гэсэн тий. The highest of the standard orchestral instruments, the flute is unlike the other woodwinds because it's held across the player's mouth. The air inside is set in vibration by the action of the airstream against the edge of the hull. The flute has no reed, so its tone is pure and creamy. In contrast, the oboe has a rasping, sawtooth configuration to its sound when played loud. However, the oboe can produce a quiet and gentle sound when called for, and it can even approximate a human voice. The flute гэдэг хим юм уу? Yeah, ер нь бол yes. Flute ингээд химбэний файл гараад энэ болохоор бусад ийм модон ялгаатай нь болохоор юм ингээд хүний амнаас хүний амаар төрлөдөг. Тэгээд sentence нь болохоор this is due to a beating of the double reed through which the air travels as it leaves the player's mouth. Ийм юмнаас болоод ингэдэг гэж байгаа болохоор нэг юм шалтгааныг л тайлбарлаад байна л да. Энэ бол биш. За, why? Яг л уртын яг нэг тийм яг ийм юмнаас болоод ингэдэг гэсэн байхгүй. The flute-ийн ер нь бол механизм нь яаж явагддаг вэ гэдгийг тайлбарлаж штэ тий. Тэгэхээр ямар нэгэн шалтгааны юм болоо. Тэгэхээр ийм биш та. Inside is set in vibration by the action of the instrument. Энэ үгтэй ойлгохгүй. The flute has no reed, so its tone is pure and creamy гэдэг нь болохоор inside is set in vibration by the action of За тэр нухных нь яг edge булан булан ч юм аа. За тэр нух орч байгаа тэр нухын тагаа хэсэг нь штэ. Тэгээд тэрүүгээр ер нь бол ингээд агаар орохоор тэр нь ингээд за ямар ч байсан агаар нь орохоор тэр edge of the hole тэр нүхнийхэн дотор нэг юм vibration үүсгээд хийгээд vibration үүсгдэг гэсэн санаатай гэх юм уу? The stream. The air is би дээр юм биш үү? Би дээр байж болох юм би. Not really. In there яг нэг keyword байгаа. Тэр keyword-ийг олцсон байвал read гэж юу юм? Read гэдэг нь I honestly don't know. Гэхдээ really нэг амар хамаагүй.
read гэдэг нь одоо тэгэл ер нь бол юу л гэсэн. За тэр flute-ийн ямар ч багшаа A бол биш, D бол биш вэ? Яг тэр oboe яг араас нь тайлбарлаж явж байгаа юм шиг байна. За яг C манай flute нь read байхгүй тэгээд энэнийх нь ингээд tone нь ингээд амар цэвэрхэн юм болоо яагаад гэх юм бол ийм юмас болоод нэг flute-ийнх нь яаж нэг дуурдаг зарчмыг нь B дээр тайлбарлагдсан байгаа. Тэгээд биш ээ A дээр тайлбарлагдсан. Тэгээд за миний бүрэн sorry. За өөр бодож байгаа юм байна уу? Өөр бодолтой байгаа юм байна уу? Бүгдээрээ BC л гэж бодож байна уу? B гэж бодож байна. B гэж бодож байна уу? D. За яа. Flute-ийг нь яаж дуурдгийг тайлбарласан мөртлөө нэг oboe гэж юм. Энийг нь тайлбарлаа шүү дээ. За тэгэхээр энэ дээр яг нэг ганц keyword байгаа зэрэг тэрийн тэр highlighted sentence тэгээд passage дотроос яг холбоог нь гаргаад өгчих юм байна уу гэвэл. Shiny гэсэн чи би яаж shiny хаалгахын мэдэхгүй л та гэж. Тэгэхээр shut up. Ийм шүү. No. Тэгвэл players map болов? No. Тэгвэл read юм болов? Read юм болов? D юм шүү хөшөө. Харин D юм шүү гэсэн. Харин D байна. Гэхдээ keyword нь болохгүй. Утгаараа бол D болохгүй. No. Like D-ийн өмнөх өгүүлбэр байгаад when played loud гэдэг. Тэгээд яагаад loud юм бэ гэхэнгүүт одоо тэр агаар нь амнаас тэр юу луга double read through which the air travels гэдэг. Тийм болохоор ийм чанга байдгаа. Тэгээд дараагийн өгүүлбэр нь гэхдээ энэ above гэдэг юу нь бас шүү дуу гаргаж болно гэсэн утгатай байна шүү дээ. Окей, за тэгэхээр яг гол keyword-уудынх нь нэг нь yes passage дээр бол read байгаа. Яг highlighted sentence дээр double read байгаа байхгүй юу? Тэнгүүд харах юм бол одоо тэр flute гэдэг нь the flute has no read гэж байгаа юм шүү дээ. Тэнгүүд тэр өгүүлбэр дээр нь double read-ийн талаар яригдаа авчиж байгаа юм чи окей flute тэгвэл read-гүй юм чи энэ талаар ярихгүй байгаа юм байна. Тэгвэл in contrast get oboe get өөр хөгжмийн талаар яригдчих шүү дээ. Тэгэхээр ханаас нь орж болох нь D байгаа. Яг тэгэж харж болно. Тэгэхээр утгаараа ч гэсэн тэгэж явж байгаа л да. Яг the in contrast the oboe has ягаад тэр дуун тийм rasping сонсогддог юм бэ те амар чанга болохоор гэдгийг тайлбарлаад бас явж иж болно. Эсвэл бол яг тэр read double read дээр бас харсан бол бас тэгэж асуултандаа хариулж болох байна. За, ойлгомжтой энэ дөрөв. Тийм байна. Тэр дөрвийг та нар агуу их basic гэсэн байсан ер нь бол үстэй. За, тавын хин байна сайн хариулаагүй хин байна ер нь. Гараа өргөж болох уу? Өдөр оролцоог. Яг асуулт анализ. Их ч юм аа. За цаг яг хурдан явсан шүү дээ. За 6 дээр би ч гэсэн генет юу лээ гэж бодлоо. Can be за Марс өргөцсөн юм шүү дээ. Сая бас хий гэсэн бэ? Тийм Марс өргөцсөн. За та хоёр хин хийж ич. За хин нэг болчих. Би нөгөө хүнийг хөндлөө. За хий. Гаццсан уу?
Гүйцэд ангаахалч. Уншаарай. Тэгэхээр жоохон дэвшилчиж. Ик наашаа төлөхгүй. Солонгой юм шүү те. The economy is efficient if there is no way of reorganizing production and distribution to improve everyone's satisfaction. Economic costs such as state allocating efficiency. When people come to market with goods they have produced, they tax their goods for those of others. Every completed trade raises the satisfaction of both sides. When all of the beneficial trades have been completed, no one can find another trade to improve the situation. Under such conditions, the economy has trend allocating efficiency. Тэгэхээр юу нэг зүйл дээр эдийн засгийн царгата эдийн засгийн яг одоо үйл систем хараад хоёр талд нь хоёулаа ашигтай яг хэд хэвэн гэж эдийн засгийн efficiency одоо allocating сайн сонсогдохгүй шүү. Одоо ингээ хоёр тал байгаа шүү дээ. Нэг нь болохоор одоо produce тал нөгөөс нь болохоор одоо яг тэр хоёр болохоор хоёулаа ингээ хэд хангалттай үр өгөөдтэй байдаг юм аа гэдэг эдийн засгийн одоо үйл маркетинг хийх багцтай байна. So with some time, no one can be made started off without making someone else works out. Teams одоо ингээд одоо нэг хүн одоо хиний ингээд нүүрс хийгээгүй байхад хүн одоо сайн хийгээ. Илүү хийх гэдэг. Дахиад одоо хиний ингээд одоо нүүрс хийгээгүй байхад хүн одоо нэг илүү хийх гэдэггүй гэдэг юм байна. Миний бодлоор D байх гэж бодож байна. Аха. Яг гэвэл D байх. No one can be made better off. Одоо энэ condition ууштай манай highlight sentence чинь. Тэгээд D-ийн арт under such conditions гэдэг нэг манай highlight төгөлбөрийг тодтоод байна гэж бодож байна. Яаж тодтож? Under such conditions гэдэг economy яг одоо хоёр тал нэг одоо нөгөө үнэ дортох чиж өөрөө илүү дээр болно гэдэг сэтгэлээр дээр болно гэдэг утгатай шүү дээ. Энэ нэг condition болоод байгаа байхгүй юу? Гэхдээ бидний passage чинь нэг нь яг equal хоёлаа яг ижилхэн benefitтэй байна гэдэг байгаа юм. Саяны чиний хэлснээр чинь болчвол нэг нь илүү болчих гээд байна шүү нөгөөс. Одоо тийм өмнөх үед бүтэн no one can find another place to improve the situation. And no one can find another trade to improve the situation. Ийм болохоор нөө одоо зөвөж ийм болохоор трейд нь дахиж үүсэх боломжгүй гэсэн юм шүү. Хоёр тал нь ийм болох хэрэгтэй болохоор энэ үүсэх боломжгүй гэж юу? Окей. Ер нь за дийн мөн л дөө. Яагаад энэ болж байгаа юм бэ гэх юм бол яг хоёр тал нь хоёулаа адилхан benefitтэй байж ижил яг тэр яг одоо тэр trade нь ингээд явсаар байгаа л яг адилхан benefitтэй болчихно. Тэгээ яг тэр benefit-ээс дахиад яг тэр complete болцоос нь дахиад trade хийя гэх юм бол нэг нь ялтчгүй илүү болчих гээд байгаа юм. Тэнцүү биш. Гэсэн утгаар тийм орж ирж байгаа. Ер нь ойлгосноо. Ойлгосноо сайн ярьсныг? You sure? За дидэр орж ирэх нь зөв л дөө. Тэгээ яагаад зөв юм бэ гэх юм бол за ингээд трейдүүд болоод хоорондоо яваад байгаа. Хоёр талдаа beneficial болох гээд тэгээд яг нэг тэр peak үе
биг үедээ хүрчих юм бол дахиад trade хийя гэсэн ч гэсэн нэг нь заавал нөгөө хөөсөд авчих гээд байгаа байхгүй юу? Нэг нь илүү ашиг олчих гээд байгаа байхгүй юу? Тэнгүүд тэр allocative efficiency болж чадахгүй юм чи болж болохгүй гэд тэр талаараа ороод тэгээд дээр орж. Сайн их ойлгосон. Окей. За 6D байсан. Тэгээд сая та нар мундаг л хийлээ. Гэхдээ assignment дээр зөндөө хүмүүс бас C гэд хийсэн байсан. За C дээр яг яа биш үү гэдгийг ялч зөндөө хүмүүс C гэсэн байсан болохоор. Тэгээд дараагийнх руу орч. Арука. Арука яагаад C биш вэ гэдгийг хэлчих. Тэгээд 7 руугаар. C биш вэ? Энэ дэр нөгөө нэг дээдлийн өгүүлбэр дээр хоёр талтай ингээ хоёуландаа ингээд одоо ашигтай гэж хэлсэн шүү дээ. Тэнгүүтээ C дээр нь ингээд хоёулаа ингээд комплит болчихж байгаа. Тэнгүүд тэгээд нэг нь заавал одоо дээшээ ахих хэрэгтэй болохоор биш. За 7-г нь хийгээд 9-ыг нь хийгээд тэгээд quiz-ээ хийх гээд үзье. За 7-г нь хийх үү? Who wants to do? Холом ам. Билгүүдэ байгаа юм эсвэл? Билгүүдэ өнөөдөр мийг юм шүү. Ер нь гараа өргөтөө хийх юм байна. Okay. За тэгтээ. For people with a condition called synesthesia, synesthesia sound is directly linked to the sense of sight, and they experience sounds by seeing them as colors. However, different sounds sometimes remind everyone of different colors. In one study, students were asked to relate colors of different tones of music. White, yellow, and pink were associated with tones in 4,000. Blue and green were associated with tones in the 1,000 Hz range, and brown, gray, and black were associated with tones in the 200 Hz range. Okay, so good. I say this sentence болохоор researchers found that high-pitched notes made people think of bright colors, while low tones brought dark colors to mind. Энэ болохоор судлаачид болохоор энэ өндөр нот нь болохоор хүмүүст энэ тэгэлэг өнгийг санагдуулдаг бол энэ доод өнгө нь хүмүүст dark арай харанхуй өнгийг санагдуулдаг. Тэгэхээр гад үзэх юм бол Гэхдээ энийг хийхдээ яг хийж байгаа болохоор үлээ. Санаж нь яг хийж сэг заасан. За би ч илүү CUB юу гэсэн үү? CUB юу гэдэг би санаж байна. За вай. Яг тэгэл нэг хичээл дээр ингээд сурагчид өнгө болон одоо хөгжмийн нотуудын холбогдлыг түүнүүдийн холбогдлын талаар асуусан. Тэгсэн чинь судлаачид энэ талаар тэгээд араас нь тайлбарлаад white, yellow and pink гэдэг bright colors нь тайлбарлаад дараа нь dark colors нь тайлбарлаад evidence болоод явж байгаа учраас. Yes, exactly.
researchers гэж байгаа юм чи өмнө заавал нэг study дээр дурдгдсан байх хэвээр. Тийм болохоор яг one study-тэйгээ холбогдож байна тий. Тэгээ цаашаа яг тэр яагаад dark bright-тэй тайлбарлаад. Яагаад чи зүгээр bright dark-ийн тодруулаад дэлгэрүүлээд судалгааныхаа үг ирсэн байна тий. Окей, за 9 уйхан байна уу? Yes, research гэдэг нь судалгаа гэдэг нь сурагчдаа хэлж байгаа мүү гэж researchers гэдэг нь энэ study явуулсан шүү дээ. Энэ one study гэдэг ямар нэгэн судалгааны ажил явуулсан тэгэнгүүт research нь тэр судалгаа хийж байгаа хүмүүс чинь судлаачид шүү дээ. Тэгэж холбогдож шүү. Бисээ сурагчид хэлсэн үү? За исэн хия За исэн уучралт хийчих тоо. Арив. За уучралт хийчих. Тэгээд quiz руу ялсарч. Among the modern dance innovators of the early 20th century was Ruth Stone. Saint болоо. Saint Dennis, whose dancers were lush and graceful, tinged with exoticism and mysticism. Dennis was particularly expert in the manipulation of draperies and waves so that moving fabrics seemed like magical extensions of her own body. Dennis's 1914 marriage to a dancer, I think, Ted Shawn resulted in a wedding of names Dennis Shawn, which first became a school and then a dance company. Dennis Shawn drew its inspiration and derived its curriculum from a variety of ethnic sources. The touring Dennis Shawn company might offer a single program, a Hindu dance, rhythmic interpretation of concert music, a romantic duet, a hula, and a demonstration of the latest ballroom craze. Courses included Far Eastern Spanish and Native American dances as well as basic ballet. The course in Don явж ирсэн шүү дээ. Тэрнийхээ араас л орох бах та. Тэр course нь хаана вэ? Course гэж яг source гэж. Yes. Тийм л үү. Энэ D-дээр юм шиг байна. D-дээр л юм шиг байна. D-дээр? Тэ. Ер нь бол энэ quite obvious байгаа шүү дээ, тий. From a variety of ethnic sources гэж энэ олон төрлийн үндэснүүдийн source их сурвалжаас ер нь бол гаргасан гэдэг өнгөт тэр их сурвалжууд нь Far Eastern, Spanish, Native American орсон байна, тий. Энэ бол quite obvious гэж бодож байна. За, C гэдэг хүүхдүүд нэлээд бичсэн байсан. C яагаад биш үлээ? Хоёр өгүүлбэр нь яг ингээд дундуур нэг чихэж орж ирэх гэдэг байгаа байхгүй шалтгаангүй юм. Тэ энийг school гэхээр нь course гэж бодоо. Yes, бас тэгж became a school and then a dance company гэж school орсон байгаа болохоор course гэж андуурсан байж магадгүй. Гэхдээ зүгээр л яг derived its curriculum гэдэг чинь бас ер нь бол хөтөлбөр гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр яг хөтөлбөр тэгээд тэр хөтөлбөрт нь олон үндэснүүдийн сурвалж багцсан. Тэгээд тэр их сурвалжууд нь Far Eastern, Spanish and Native American байгаа, тий. За quiz руу орё гэсэн ч таг угаасаа байхгүй болчихж байгаа юм байна. So зүгээр л дахиад ярилцах юм байвал ярилцаад тэгээд Los Angeles. This lesson өнөөдөр амар удаан өнгөрчлөө. Ethnic гэдэг нь олон үндэстний гэсэн үг. Ер нь болвол ethnic гэдэг чинь үндэстэн л гэсэн үг. Тэгээ ethnic sources гэдэг олон тоон дээр variety гэхээр variety гэдэг нь олон төрлийн гэсэн үг. Өөр мэдхгүй өгнөд яа. Зөндөлтөө. Гэтэ та нар мэдхгүй өгнөд зөндөө байгаа ч гэсэн ер нь бол контекстээс ингээд ойлгоод явчих чадж байгаа үстэй. Чадж гэнэ үү? Чадахгүй нь үү?
контекстаар Аял. Заримдаа яг хальтмалт айлгуул тэгэл тэлж юм болчихлоо. Анжаалал ойлгож байна уу тий. Яг бүр үнэхээр ойлгохгүй өгнүүдийг дараа нь Google дээр зээжлээд яаж авсан дээр байх л да. Гэхдээ of course TOEFL өгөхөд, CT өгөхөд мэдхгүй өгнүүд бол гарч ирнэ. Тэгээд би нүг мэдхгүй байна гэд нэг амар санаа зовоод бах хэрэггүй шүү дээ тий. Яг л угаасаа гарч ирэх ёстой баг л тийм болохоор be prepared for that гэд зүгээр нэг амар тэр мөрөн дээр санаа зовохгүй. Аль болох их үг мэдчихэн сайн гэхдээ мэдгүй хайж уншсараа сурцсан болохоор юм. Сонглоо. Үг яг чийжлэхэд ингээд Google-с ч юм уу TOEFL-ийн заавал чийжлэхэд үг тийм үг бий чийжсэн дэрүү эсвэл ингээд ном унших ч юм уу кинод байн гарч иж байгаа юм үү? Яг хоо TOEFL CT дээр болохоор нэг тийм жирийн амьдралд хэрэглэгддэггүй өгнүүд гарч ирэх нь ирдэг л дээ. Тийм болохоор яг TOEFL дээр ингээ амар олон мэдхгүй академик өгнүүд байгаа байх юм бол тэгзээжсэн дээр хаа яг тестэн дээр оноогоо ахиулъя гэдэг юм бол гэхдээ хажуугаар нь угаасаа л кино үзэх ном унших чинь бараг л free time hobby-гоор хийдэг зүйл шүү дээ тий. Тэгэхээр тэднүүс дээрээ зүгээр нэг тийм өөртөө би англи хэлээ сайжруулж чинь хичээлээ хийж гин гэж амар дарамтахгүйгээр зөвхөн naturally аль болох явуулсан дээр хаа гэж би боддгийн. Яг яах юм бол CT дээр ч гэсэн TOEFL дээр нь ч гэсэн юу бүр science field дээр нь хуваацсан байдаг. Яг anthropology-ийн сэдв тийм юмнууд орж ирдэг мэрдэг гэдэг. Тэгээд орж ирсэн байдаг. So that might help. CT дээр та нар хамгийн хэцүү task чинь ямар төрлийнх нь? Writing гэдэг хаа. Writing хэцүү байна уу те? Section уу? Passage хоёулаа. Окей, passage-ууд нь нөгөө нэг literature, history, social science гэдэг байдаг шүү дээ. Тэднээсээс нь. Like there are some passages with speeches. Yeah, history passage, I hate those as well. Амар хэцүү байлээ. Амар сайн уу. Монголоор түүх уншихад амар хэцүү байдаг гэсэн чи бүр англиар унших. Яа. Literature хамгийн гайгүй санагдав. Тий, надад л literature бас гайгүй байдаг. Та нар яг TOEFL зааж идсэн тэр үг дэлгээ очлаа. Гэхдээ би бол сүултээ тэгэж хийдэг болсон. Эхлээд хамгийн хэцүү санагч байгаагаа хийчдэг. Яг амар сэргэг байгаа дээр. Тэгэх юм бол гайгүй санагддаг. Хамгийн эхлээд history эдрээ хийчдэг байсан. Дараа нь graphic гэдэг хамгийн сүүлд нь харж байгаад графикгүй юм хийчдэг байсан. Юу нь бол. За CT дээр хит авсан. Тэр ноцоо. CT-ийн багшсан бол хийх байл. Science бод хэцүү байна. Science гэхдээ заримдаа амар сонирн байд юм аа. Надад ч гэсэн жоохон сонирн байдаг. Science гайгүй юм шиг бүртлэг бас амар сонирч. Амар сонио хэллэгүүд нөгөө орч хийжлэгдэг болохоор тийм. Хэцүү байхгүй. Жад физик дээр бүр толгой ирээд юу ч ирээд. Нөгөө нэг сансрах дургаа ороод ирчихээр надад л амар ядаргатай гэсэн. Техникийн өгнүүд орж ирэхээр амар ядаргатай. Харин тийм. Та нарт тэгвэл TOEFL-ийн аль section нь хамгийн хэцүү байна? Яг writing арай хичээл нь орж эхлэегүй байгаа. Гэхдээ mock-ог аль нь хамгийн хэцүү? Speaking. Summary important. Summary хэцүү байна уу? TOEFL бүгдээ амар хэцүү. Ари ерөн л бүгд. Бараг хамгийн гайгүй writing. Гэтэ надаа IELTS амрах юм шиг байна. TOEFL-аас Аха. IELTS гэдэг British accent болохоор надад IELTS яг би үнэхээр ямар ч mock дээр хийж үзег болохоор TOEFL-тай харьцуулж мэдэхгүй байна. Би TOEFL-тай туссан байна. TOEFL гэтээ IELTS дээр амьдралын туршлага шаардаад байд юм аа. Би нэг IELTS сургалтанд явж үзсэн байхгүй юу? Тэгсэн чи одоо жишээ нь одоо speaking-ийн section 3 гингүүт одоо жишээ нь амар сонио яг ингээд амьдралын туршлага асуусан юм ингээд шаардаад байдаг байхгүй юу? Тэр чинь яг амьдралын туршлага муутай штэ бид нар ч одоо. Гэхдээ юу гэжтэй зохиож бол болно штэ. Та нар TOEFL дээр ч гэсэн шал худлаа юм ярьж болно штэ. Зүгээр writing дээр ч гэсэн Harvard-ийн судалгаа ингээд бичсэн байсан гэдэг Harvard судалгаа бичээгүй байсан ч болох байхгүй. Зүгээр л та нарыг хэр сайн өөрийгөө баталж чадж яах чинь шалгадаг. IELTS дээр ч гэсэн
Зүгээр кинон дээр үзсэн жүжигчин чинь нэг юм хийсэн бол тэгэл тэрнээс нь тэрнийг нь амьдрал болгоод яриад байж бол. IELTS listening хамаагүй гайгүй биш үү? IELTS listening амар платаа байд юм аа. Би нэг сонсомжлоо яг spell хийхээ мэдэхгүй болж байгаа юм биш. Like би нэг удаа mock test хийж байхад тэрэн дээр ингээд map өгөгдсөн заяо. Тэнгүүтээ одоо энэс тийшээ энд ийм барилга байгаа, тэнд ийм барилга байгаа гэсэн юм орж ирээ. Тэг би бүр сүлдээ амар толгой иргээд бүр ёо. Энэ амар ийм санаа. IELTS listening миний бодлоор хамаагүй гайгүй. TOEFL listening хамаагүй амархан. Тэгээд утасны дугаар муугаар яаж байгаа юм бэ? Гэтэ TOEFL-ийн амар сунжирсан байхгүй юу? Lecture-тэй бүр бөө. Гэтэ та нар яг үнэндээ нэг 2 минутын lecture сонсож байгаа. Жинхнээсээ явбал тэгэл цаг сонсож. Цаг 30 минут. Цаг 30 минут 20 минут. Сонсож шүү. Тэмдэглэн шүү. Тэгээ note taking жинхнээсээ аав шүү. Writing гэж яахаа lecture. Шинг өдөр байсан юм аа. Одоо би ингээд YouTube-ээр ингээ баах ингээ англи lecture ингээ бичдэг курсыг цагт мэтийн тиймэрхүү байнга сонсчдээ мөртлөө яг тэр TOEFL listening дээр хүрээд ирэхээр байхгүй болсон. Харин TOEFL listening шалгалтын өдрөө ялангуяа сонирн байдээ шүү. Яадаг гэхгүй юу? TOEFL-ийн та нар listening-гээ хийж хахад зарим нь төрүүлээд орсон хүмүүс speaking-гээ хийгээд байдаг гэхгүй юу? Тэнгүүд заримдаа ингээд яг speaking-гээ хүмүүс юу ярьж байгааг нь сонсож байгаад өөрийнхөө бэлдэж байгаарэ гэд хүмүүс тип өгдөг. Тэгээ би яг тэгэж авах гээд хүмүүсийн ярьж байгааг сонсгож байгаад lecture ингээд сонсохгүй өнгөрөөцөн байсан. Ер нь бол тэгээд ер нь бол TOEFL мофл дээр хамгийн амархан гэж бодож байгаа section дээр хамгийн ундаа шүү. Тэгэхээр тэрэн дээр бас анхааралтай байгаарэ. Гэхдээ тэрийг яг шалгалчин дуусаад ирэхээр тип мэд. Үгүй шалгалчин төгөөд ирэхээр амар тип мэд. Үгүй доо гэж бодож байна. Тийм TOEFL listening дээр ер нь бол амар шал өөр өгүүлрүү тарцсан. Listening дээр бүр яг сонсол явж байгаа шүү. Анхаарлаа өөр тийш бол толгой дотор дуу бод болж байгаа. Тэгээд ялангуяа би ядж хахад physics, astronomy дээр хэцүү байдаг. Тэнгүүд яг тэр мөр нь ороод ирсэн. Listening-ийн гэхдээ яг нөгөө нэг geography тийм lecture бүр хамгийн Yes. За IELTS speaking ямар ч байсан сонсож байгаа хүн нь ингээд таслаад яригч нь таслаад байдаг гэж сонссон юм байна. Тэгээ утгагүй өгч байгаа хүмүүс байгаа ч тийм бас тэмүүлээ өгнөс. Ингэдэг гэсэн. Одоо нөгөө IELTS чи Монголд одоо яг хүнтэй авдаг штэ. Одоо жишээ нь цирк гэдэг одоо яг монголоор цирк гэж хэлчих юм бол буруулцдаг гэсэн. Ихтлгүүр гэдэг одоо ихтлгүүр ч юм уу? Circus яг нөгөө монгол нэршлээр хэлчих юм бол тэгээс шууд унаачдаг гэсэн. Ер нь speaking нь жоохон хүмүүс нэрхтэй л гарч ирдэг юм байна. Гэтэ ууг нь үнтэй ярьж байгаа. Унгаас хийстэй хүн шалгалт болж байгаа ч тэгээд бас яг өхийг л бодно шүү дээ. Ууг нь хүнтэй ярьж байгаа юм чи арай дөхөн баймаар. Гэтэ ялтчгүй өөдөөс ингээд нүд рүүгээ хараа ярьж хахад нөгөө хүн чи амар тоохгүй байгаа юм шиг эсвэл нэг сонир реакцентер гаргачих юм бол та нарт амар сонирн болно шүү дээ. Шууд өвзаз гэл бодогдсон шүү дээ. Компьютер дээр нэг тийм ретард санагдах юм даа. Компьютер. Гэтэ TOEFL speaking дээр ярих сэдвэр чинь дууссан байсан ч гэсэн үгнэшлүүлэл яриад байх хэрэгтэй юм билээ ерөнхийдөө. Ярих сэдв гэхдээ яг үнэндээ ярих сэдв багтахад бас л жоохон хэцүү байдаг шүү дээ. Детальны яг сайн оруулж ирэх гэх юм бол харин тийм юм билээ. Тэгэхээр цаг нь яг үнэндээ бол тийм ч амар их биш л дээ. Гэхдээ яг хөө биш. Завсар цаг л. Та нар speaking-ийн mock өгснөхийн дараа speaking-ийн хичээлүүдийг үзээд байгаа. Би тэгвэл тэрийг буруу хийсэн биз дээ гэж бодогдсон уу? Тиймэрхүү юм байсан уу? Зөв юм баг. Зөв юм баг байгаа шүү дээ.
Одоо болно шүү дээ. Одоо дараагийн мод дээр үтгэл сайн хэлчихтэй. Speaking дээр ингээд юу яадаг шүү дээ. Цаг нь ингээд байж да. Яг эхлээд ингээд юм уншаад юмаа сонсчихдээ шүү дээ. Тэгэнгүүт ингээд яг одоо яг Tomujin тэл дээр гарч байгаа ингээд тэр speaking-ийнх нь assignment тэр mock test дээр болохоор яг бэлдэж байгаа цагт явахгүй өөрөө бэлдэж байгаа цагаа хараад тэгээ яг ингээд өөрөө ярьж байгаа цагаад гардаг шүү дээ. Тэр яг жинхэнэ тестэн дээр ингээд цаанаас нухацаагаа за юу бодох хугацаанд дуусчлаа, ярих хугацаанд дуусчлаа гэдэг тийм үү? Тийм. Цаг нь явж идэг шууд. 15 секунд 14 гэ буугаад явж идэг. Тэрийг удахгүй аудио өөрөө автомат хэрэгэлтэй юм уу? Тий. Шууд автоматар эхлээл, автоматар дуусаал явна. Тэгээд за нэг тест яг өгөхлөөр ч төхөрч хэлээ дөө. Одоо тэгтээ Tomujin дээр дижиталаар та нар өөрөө цагаа хардаг биш цаанаас нь гаргадаг болохоор болгохыг хичээнэ за. Гэтэ амар нэг микрофон маань ажиллахгүй байгаа юм шиг санагдаад хэлээ. Speaking дээр ямар speaking дээр би тэрийн suggestion бичээд digital tech team-д өгсөн л тоо яг микрофон ажиллаж байгаагүй нь харуулдаг байвал болох нь хүүхдүүдэд дээр хаа гэдэг. Яа сонсч чи яг нэг хүүхэд нь бичих байгаа юм болоо гэд. Өмнө нь яг гайхсан байсан. Тийм бол. Таашд өөр ямар байвал гоё. Амар байна. Амар юм. Хаг нь яг харагдчихвал гоё юм. Тэгээд микрофон маань ажиллаж байна уу юугаад яг одоо нөгөө юун дээр байсан штэ. Яг spring semester-ийн 2 дугаар шатн дээр бид нар өөрсдөө нөгөө ярилцлага маягийн өгсөн штэ. Тэн дээр одоо яг эхлээл яг ингээд цаг нь ингээд явж ирсэн штэ. Яг тэрэн шиг тийм байвал гоё юм. Окей. Би цагийн ямар ч байсан гаргахгүй гэчээд болно. За. Бэлгүүдээ сая худлаа байхгүй би сая гинт орж ирж байна. Тэрсээ манай найз хэлгээл тэгээд. За өөр ярих юм байна уу? Or should we end? Багшаа. 3 сарын 30-нд оронгууд нэг Padlock Day хийх юм уу? Padlock Day яг 3 сарын 30-нд аа. Яг 3 сарын 30-нд мэдэхгүй байна. 1 хоногт юм уу? 30 хоногт юм уу? 31 хоногт. 31 юм уу? Тэрийг мэдэхгүй байна. I'll ask. Яг 3 сарын 30-нд та нар Padlock-тай байна гэж зарласан юм уу? Юу байна? Зүгээр. Тэгээ 3 сар хүрсэн болохоор Padlock. Би тэрийг асууя за. Яг ингэж би бол Padlock гэж юу вэ? Бүгдээрээ хоол авчираад иддэг. Тэр сардаа төрсөн хүмүүсүүдийг ингээд хамт тэмдэглэдэг гэсэн. Maybe. Өөрсдөө юм аа. Нэг юм асууч тавруулчихгүй шүү за. Төлрүүдэн тоглоос талцаа. Өдөрт 2 сэдв үзэж байгаа шүү дээ ер нь. Тий. Жижиг сэдв. Гэтэ жижиг чөлөө ингээд бүгчэл дээр 2 сэдв үзээд тахаар амар. Лайвын араас орохоор амар. Тэрийг нь одоо бид нар мэдж байгаа. Тэгээд we are working on our schedule. Тэгээ та нарт арай гайгүй бахаар дараа 7 хоногоос хамаагүй гайгүй болчихоо хаа. Яг 5 сессэн баг нэгээс арай сая 7:30 хүртэл ингээд тасалтгүй орчих жоохгүй. Тийм тэрийг бид нар бол ойлгож байгаа. Тэгээ тэрэн дээр нь дараа 7 хоногийн schedule ч ер нь арай гайгүй ачаалтай. Ачаал арай бага болчих. Өөрөө хааж яаж өгч ийнэ нээр. Сонсохдохгүй. Чатар бич. Тэг дараагийн хичээл дээр ноутбуктэй хичтэй байж болохгүй юм уу майктэй тэгвэл гайгүй л хэвчээ. Цараа орох мохоо юм бол. Тэгээд гарах галт тэгвэл за солонгогийн асуулт. Бэлгүүдээ юу гэсэн бэ гинэ? Нүрээ нууж байгаа та хоёр сайхан. Камера хааж байгаа цаахан ярьж өгч байна гэсэн юм аа. Нэг камера ярьж чадахгүй юм аа. Тэрэн дээр I'll ask again. Багшаа илчин баг шаачсан. Илчин баг шаачсан.
Харин хоёрхан ажиллагаанаар ер нь болвол ажиллаа хөөсөр аргагүй болцсон л тоо. Тэрэн дээр hammer I don't have a right гэхгүй та нарт. Гэтэ би ч hammer detail юм мэдхгүй л дээ ямар ч байсан зүгээр. Тэгээд буцаж ирэхгүй гэсэн юм тийм. Яа буцаж ирэх боломжтой байгаа. Бэлла. Тэгвэл нөгөө film house-ыг хэн авч явах юм? Юу house яг тийм бүшин авч явах хаа шинэ орж ир. Яа тэрийг бас хэлнэ. Яа. I honestly ямар ч байсан house-ыг яг авч явж байгаа бүс нарыг бас утгагүй та нарт зарлах байх тэрийг би бас координатортай хэлээд яа. Тэр чинь хаач байсан зү? Physical class орж ирэхээр зү. Ер нь бол дижиталаар бас хамгийн ихний шатных нь гайгүй юмнууд бол явж эхэлнэ л дээ. Cuz карантин яг physical танар их юм шүү дээ. Аха, амар дуртай. Passion program-д physical орж ирсний дараа эхэлнэ. Passion course. Бусад house-ийн багш нь өөрчлөгдөв үстэй тэгтээ. Copenhagen дээр ЧМК ер нь бол байгаа. Яа, гэтээ юм film house. Нэрээ Tomujin хаад гэдэг. Tomujin хаана гэдэг юм бэ? Амар хол юм биш шүү дээ. Ахаа. Ганцхан автобус шүү дээ. Харин яагаад юм бол багш автобусны бодлоо хэр ойрхон байдгийг. Амар яг хажууд юм шиг л шүү дээ. За 10 алхах ч бас юу нэг 20 ямар дугаар мэтэр 63 цэцэг төвөөс сууж л. Хотын төв. Цэцэг төвөөс сууж гэнэ. Харуулсаа орж махаа тийм юм л та. Та нарын гэр бүгдээрээ риврээс амар хол байна уу? Хотын төв штэ. Багнаараас ихэнх сургуулиас иргэлүүд. Харин тэгэхээр явд юм дөө. Гэтээ штэ. Яг нөгөө Tomujin руу ирдэг автобусны бодол амар хол юм шиг үлээж та хэлсэн бүр яг нөгөө Rivercard-наас бүр баруун тишээ. Амар баруун тишээ. Яг өөдөөсөө харсан хоёр зогсоол байгаа шүү дээ. Нааша ирхэн ч орхон буцаад явах. Тэрний чинь уртлынхан байхгүй болсон байлээ. Тэрний чинь зогссон юм шүү. Зогссон шүү. Үгүй зогсож илээ. Зогсож. Тийм үү. Та нар яасан ирж үтсэн юм уу бүр хийшээ? Нөгөө загвар хичээл дээр марцсан. 3 удаа. Ирэх гэж л үтсэн. Ирэх гэж үтсэн. Гэрээ их гэж очихдоо та наа хараагүй би бэс. Хараагүй. За. Тэгвэл Тэмүл хайпер зураг аргаад яалаа. Бэчээ. Толгоо зургийг нарж байна. За хүлээж аваарай. Би скриншот хийж авсан. Чи яа тий бүх хичээлдээ DM гэж гаргах юм. Тэгдэ. Араг л Чи сая SAT дээр гаргаагүй шүү дээ. Тэр бид нар бүр хүлээгээ суулгасан багш орж ирсэн. Жохон дургуун өнөөдөр гарахгүй аа. За тэгвэл bye. Bye.